хайртай хүмүүсийнхээ төлөө 5 хором хүлээе. Жолоочин нотхлын хувьд маань дэлхийн одоо маш олон улсад хэрэгцсэн манай улс нийлээ сүүлийн шиг хэрэгжүүлж байгаа. Аа тэгээд одоо нэг хэрэгжүүлээд 10 жил болохдоо хуулийн дүрчлэлт ороог нь улмаас зарим нэг эргэлзээтэй залтууд одоо тээврийн хэрэгслийн өмчлөгчөнд даатгуулчод байхад тухайн даатгалын гэрээнд нэр ороогүй жолооч одоо зам тээврийн хослол гаргасан байвал яагаад гих зэрэг эдгээр байдлаас үүдэд хоног хөндлөлбөр төр баг зэрэг проблемууд гардаг. Гэхдээ бүртгэлтэй тээврийн хэрэгслэн сая гарна. Өгнийх нь онцлогоонд орсон нэг 800 мянга орчим. А онцлогоонд орсноосоо одоо даатгуулсан нь 699 мянга. Одоо тээврийн хэрэгслэн өмч нарт даатгалт хамрагдсан байна л да. Өгнийх нь 70 орчим хувь шил өнгөрсөн. Үүнийх нь нэг 2.5% нь зам тээврийн хослол гаргаж байгаа. А энэ 2.5% гаргаж байгаа зам тээврийн хослолд ослын одоо нэг охиролд нийт хурамжийн нэг 50 орчим хувь нь зарцуулагдаад байна. Ер нь бол зам тээврийн хослол болсон даруйд манай даатгалтч нар ямар үүрэг хүлээх ёстой гэдгийгээр нэн дээрөө даатгалын компанида мэддэгдэх охирогчтой нөгөө даатгалтай тухайгаа мэддэгдэх их зэргийн үүргийг хүлээсэн байдаг. Эдгээр үүргүүдээ хуульд заасан үүргүүдээ биелүүлсэн бол даатгалын компаниуд маань хөндлөлбөр олохоос бол даатгал зах зүйл ер нь бол байхгүй. Жолоочийн даатгалын хуулиар бол дандаа нөгөө бусдад учруулсан охирлыг барагдуулдаг. Гэхдээ одоо хуулинда хит хитэн тохиолдолд бол хөндлөлбөр олохгүй шүү гэсэн маань энд нь болохоор нэгдүгээр нөгөө одоо нөгөө охирчийн сэтгэл санаанд учирсан охирлт хөндлөлбөр олгохдаг нь дараа нөгөө хүргэлэн буурчинд одоо учруулсан охирлыг олохгүй жаа дээрэс нь тухайн даатгуулагчийн өөрийнх нь нөгөө тээврийн хэрэгсэл одоо учирсан охирлыг барагдуулахгүй бусад тохиолдолд ер нь бол хөндлөлбөрлөлт хөндлөлбөрийг гэрээ болон хуульд заасан хэмжээгээр барагдуулах хэрэгцээнд зохицуулттай байж байгаа. Манай даатгуулагч нар манай зүйлийг анхаарах хэрэгтэй. Даатгагч одоо жолоочийн даатгалын үйл ажиллагаа эрхэлж байгаа 15 даатгагчтай даатгалын гэрээ байгуулахдаа одоо нэг хуулийг харьцангуй мэддэг болсон учраас үнэлгээгээ тэр нэг 5 болон 10 саяас үсгэж даатгуулах бүрэн боломжтой гэсэн үг шүү дээ. Бусдад очруулах эрсдэлээ. Иргэд даатгуулагч одоо замын хөлөнд оролцогч нэг зам төр болсон даруйд нөгөө цагдаар бол одоо хандхаа ойлгодог. Гэхдээ энэс гадна одоо 2019 оноос эхлээд манай холбоон дээр яг нөгөө цагдаа гэрээ газрын 102-той нөгөө ижил хэмжээнд дуудлага авч асуудлыг шийдэх 1811-77 гэдэг жолоочийн даатгалын нэгдсэн юм лавлагцыг ашилтанд оруулад нэг одоо 19 онд төршиж үзээд 20 оноос олон бүрэн хэрэгжүүлээд явж байгаа. Тэгэхээр зам тээврийн осол болсон тохиолдолд манай даатгуулагч нар нь альч даатгалын компани даатгуулсан эсвэл одоо ямар нэгэн даатгал даатгуулж эмжээгүй гэрээний хугацаанд дууссан эсвэл үл хамааран одоо манай албан журмын даатгалт албаны 1811-77 гэдэг утсан дуудлага өгөх боломжтой. Манайханд бол дуудлагыг хүлээж аваад даатгалтаа ер нь асуудлыг 3 минутанд шийддэг. Даатгалтаа бол даатгалын компанид нь холбож өгөх нь даатгалгүй бол одоо манайх өөрсдөө хүлээж аваад цагдаатай нь холбогдоод асуудлыг шийддэг гэж байгаа. Ирээдүйд манай холбоо дээр нэг 3 төрлийн үйл ажиллагаа явагддаг. Явуулах ер нь хуулиар бид хүлээсэн үүрэгтэй. Нэг нь болохоор жолоочийн даатгалын санг бүрдүүлэх, хоёрдугаархан жолоочийн даатгалын мэдээллийн санг бүрдүүлэх, дээрээс нь жолоочийн даатгалтай холбоотой шуурх албаны үйл ажиллагааг явуулах гэсэн. Тэгэхээр миний төргөний эхэлсэн тэр нөгөө нэгдсэн юм одоо жолоочийн даатгалтай холбоотой зам тэр бас юм хүлээж авах маань шуурх албаны. Дээрээс нь манай холбоо зам тээврийн осол гаргасан даатгалгүй жолоочийн бусдад очруулсан охирлыг барагдуулах юм хэрэгцээ зохицуулттай ямар ямар тохиолдолд нь хөндлөлбөр гаргадаг вэ? Нэгдүгээр нь даатгалгүй жолооч зам тээврийн осол гаргасан даатгалын гэрээний хугацаа дууссан этгээд зам тээврийн осол гаргасан дээрээс нь нөгөө бусдын амь нас эрүүл мэндэд тохирол очруулсан этгээд нь тодорхой бус буюу нөгөө хэргийн газар дээр цогтаацсан гэдэг шүү дээ. Эдгээр тохиолдолд манай тандаад орхичихоо охирлыг барагдуулах боломжтой. Бид нар тухайн хүний нөгөө санхүүгийнх нь нөхцөл байдлаас хамаарат тэр хүндээ тодорхой хэмжээний хугацаа өгөн тэр одоо жишээлбэл нэг иргэн нэг бусдад 2 сая төгрөгийн охирол очруулсан. Тэгээд даатгалгүйэр тэгэх юм бол манай тэр нөгөө зах хэмжээний материал бүрдүүлэлт өчл 2 сая төгрөгийн одоо жишээлбэл 6 сарын дотор ямар нэгэн хүү шинтгэлгүйэр манай дээр иргэж төлөх боломжтойгоор асуудлаа шийдэх бол боломж байдаг шүү. Хайртай хүмүүсийнхээ төлөө 5 хором хүлээе.